ашигтай ажиллаж байгаа маш цөөхөн аж ахуй нэгж байгаа. Энэ үнэхээр сая даваа сүрэн гишүүний хэлснээр тэр бизнесийн зарчмаар нь явуулах хэрэгтэй. Тэр удирдлагын одоо яг зөв хүмүүсээр хангах хэрэгтэй. А тэрэн дээр нэмээд би юу гэж хэлмээр байна гэхээр ямар нэгэн одоо улс төрч байсан яг тэр бизнесээ хийж үзээгүй эсвэл мэрэгжлийн туршлагагүй тийм хүмүүсийг тавьж томлохоо болох хэрэгтэй хаа. А дээрэс нь боловсон хүчний бодлого дээр нь ерөөсөө аль нэгэн одоо эрхэнд байгаа засаг нь хамаатан садангаа намынхныгаа дүүргэж ихтгэ болох хэрэгтэй. Манай Эрдэнэт одоо манай сонгогчд маш их гомдтой байгаа. Олон жил Эрдэнэт үйлдвэрт ажиллаж одоо мэрэгжлэрээ ажилласан хүмүүсийг тэр намын багшлтай эсвэл тэр намын үед ажил эрхэлж ирсэн гэдгээр нь халах эсвэл одоо юу гэдэг албан тушаалын бууруулах ажилласан шахаж гаргах явдал маш их гарч байна. А тэрний оронд нь очиж байгаа хүмүүс нь ерөөсөө мэрэгжлийн шаардлага хангахгүй зүгээр нэг шахааны хүмүүс байгааг бас анхаарах хэрэгтэй. Энэ саналыг бол дэмжиж байна. А тэгтээ гүйтэд одоо хийх хэрэгтэй. Яг бизнесийн зарчмаар нь явуулдаг байхгүй бол төрийн өмчт гэсэн маш олон аж ахуй нэгж байгуулах одоо энэ шинжлэх засгийн газар гарч ирснээс хойш байгуулагдлаа. Бүгдээрээ алдагдaltaй. Бүгд нэг одоо намынхныгаа муу ахтуу садна шингээдэг тийм хоолны сав болчиход байна. Энэ дээр анхаарах цаг нь мөн болсон. А тэгээд энэ дээр нэмээд бас нэг юм байх хэрэгтэй. Өчигдөр Оюнбаатар гишүүн байнгын хорооны хурал дээр хэлсэн. Энэ төрийн өмчт аж ахуй нэгж байгууллага болон төрийн одоо захиргааны нэгж байгууллагуудын тэр тансаглалын зардлыг ерөөсө хасах хэрэгтэй. Янз бүрийн баяр наадам ой одоо юу гэдэг нийтлэг тэр бүх юм зарцуулж байгаа хөрөнгийг одоо эдийн засгийн юм хүндрэлтэй байгаа үед жинхэнэ бүсэлж хангалах бодлоготой бол энд бас оруулахын зүйтэй байхаа гэж бодож байна.